Монгол улсын их хурлын дарга улсын хурлын гишүүдээ Хүнсэд аж ахуй хөнгөө өдрийн салбарын 2021 оны үйлчлэлтийн хүрээнд хийсэн ажил хавруулчлалтын бэлтгэл ажлын явцын талаар танилцуулга хийе. Монгол улсын засгийн газрын 2020 оны хөдөө аж ахуй салбарын 2021 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах зарим арга хэмжээний тухай 19-р тогтоолын хэрэгжилтийг хангав. Засгийн газраас 2020-21 оны үйлчлэлт хавруулчлалтыг хүндрэхээс урьдчилан сэргийлж зарим арга хэмжээг авч хэрэгжүүллээ. Үүнд 1. Засгийн газрын 2020 оны улсын нөөцөөс үүс тэжээл гаргах тухай 212-р тогтоолоор үйлчлэлийн нөхцөл байдал хүндэрсэн болон хүндрэх төлөвтэй байгаа Арангай, Баян-Онгор, Баян-Улгий, Говалтай, Говь-Сүмбэр, Өмнөговь, Өвөр Ханга, Дархан-Уул, Дорноговь, Дорнод, Дундговь, Ховд аймагт улсын нөөцийн салбар зэвүүдэд хадгалагдаж байсан нийт 2.2 тэрбум төгрөгийн үнэ бүхий 3800 тонн өвсийг үнэгөө 1900 тонн малын тэжээлийг үнийг 50% хямдруулалт олохоор шийдвэрлэн малчтад өвс тэжээл олгох ажлыг амжилттай зохион боллоо. 2. Засгийн газрын 2020 оны үйлчлэлийн нөхцөл байдлаа олгодуулан авах зарим арга хэмжээний тухай 213-р тогтоолоор Дэлхийн банкны санхүүжилтөөр хэрэгжүү мал аж ахуйн эдийн засгийн хэрэгслийг нэмэгдүүлэх төслийн 5 сая ам долларын их үсрээр Говалтай, Өмнөговь аймгийн зарим сум, Баян-Онгор, Өвөр Ханга, Дундгов аймагуудын нийт 45750 малчин өрхөхт болон отор нууд хийж буй малчин өрхөхт 300 сая төгрөгийн малын хүчит тэжээлийн тусламж үзүүлэхээр шийдвэрлж тэжээл тээвэрлэлтийн ажил 2021 оны 3 сарын 12-ны өдрийн байдлаар 70% гүйцэтгэлтэй үнээс Баян-Онгор аймаг 68%, Говалтай аймаг 100%, Өмнөговь аймаг 100%, Өвөр Ханга аймаг 54%, Дундгов аймагт 92% гүйцэтгэлтэй ажлын зохион байгуулалт хийгдээд байна. 3. Монгол Улсын Засгийн газрын 2021 оны 2-р сарын 17-ны өдрийн хуралдаанаар Баян-Улгийн аймгийн Цагаануур, Ус аймгийн Боршоо, Хилийн Бомтоор малын тэжээл импортлог арга хэмжээ авч хэрэгжүүллээ. Үүний үр дүнд Баян-Улгийн Ус, Ховд, Говалтай, Завхан аймгийн малын тэжээлийн хангамжийг нэмэгдүүлэх, хавчлалтын эрсдлийг бууруулах боломж үүссэн. 4. Монгол Улсын Их Хурлын 2020 оны 12-р сарын 4-ний өдрийн гайдын албан дотороос чөлөөлөх тухай, нэмэгдсэн үртгийн албан дотороос чөлөөлөх тухай хуулиар мал амьтны бүх төрлийн тэжээл өвсийг импортын гайлын болон нэмэгдсэн үртгийн албан дотороос чөлөөлүүлсэн болно. Ингэснээр мал амьтны бүх төрлийн тэжээл импортлох чиглэлээр 65 аж ахуй нэгжтэй бодлогын гэрээ байгуулж 2021 оны хавар мал аж ахуйн үйлдвэрлэл шаардлагатай 120 мянган орчим мянган тонн тэжээлийн хэрэгцээг бүрэн ангах боломжийг үрдүүллээ. Мөн нийт 30 гаруй мянган тонн мал амьтны төрлийн тэжээл импортлох 25 кг савлгад Улаанбаатарны хэвлэлийн дундаж үн 19.4 төгрөг байсан бол одоо 17.9 төгрөг буюу 8 орчим 17900 төгрөг буюу 8 орчим хувиар бууллаа. Өнөөдрийн байдлаар Сэлэнг аймагт 1200, Дорнод аймагт 200, нийслэл 300 тонн нийт 1700 тонн үсний нөөцтэй байна. 5. 2021 оны 3-р сарын 12-ны өдрийн байдлаар улсын хэмжээнд нийт 674.6 мянган толгой мал хорогдож, үүнээс Арангад 34 мянга, Баян-Онгор 344.9 мянга, Говалтай аймагт 33.8 мянга, Дундгов аймагт 33.5 мянга, Өвөр Ханга 62 мянга, Өмнөговь 29.2 мянга, Төв 37.2 мянга, нийт 585.5 мянган толгой мал хорогдсон нийт дурагдлын 86.7% эзэлж байна. Хамгийн хорогдлолтой нь Баян-Онгор аймагт 344.9 мянган мал хорогдсон бөгөөд улсын хэмжээний нийт дурагдлын 50% аймгийн оны эхний малынхаа 10% алдсан байна. Арангай, Баян-Онгор, Говалтай, Дундгов, Өвөр Ханга аймагуудад Өмнөговь аймагуудын 6 сумын 23 өрх огт малгүй болсон 15 сумын 238 өрх малынхаа 50-аас илүү үе хорогдсон байна. 6. Энэ оны 3 сарын 18-ны байдлаар Завхны нутаг Овс, Говалтай, Төв аймгийн Хойд, Баян-Улгийн Ховдын өмнөд Арангай баруун булганы зүүн Хөвсгөл Сэлэнг Дорндын зарим нутгаас 1-13 см зузаан цасан бүрхүүлтэй болсон. Үүнээс хамгийн их нь Усын Тэс 13 см, Улаангом, Зүүнгом, Хөвсгөлийн Цагаануур 12 см, Баян-Улгийн Даян, Усын Сагид 10 см, Төргөн 9 давст 8 см, Хөвсгөлийн Рэнчин Лүмб, Баян-Улгийн 40 жил 7 см, бусад нутгаас 1-6 см зузаан цастай байна. 7. 3-р сарын 13-аас 15-ны өдрүүдэд салхи ихэнх нутгаар 16-24 м, зарим үед секундэд 32-40 м хүрч шорон болон цасан шуурга 1-10 цагийн хугацаатаар шуурч цагаагаар аюултай гамшигт үзэгдэл боллоо. Цагаагаарын гамшигт үзэгдлийн улмаас 12 аймгийн 51 сумд нийтэд 706 хүн төрж сургуу болсон бөгөөд үүнээс 696 хүнийг эсэн мэнд олсон. Арангай аймагт 1 хүүхэд, Дундгов аймагт 9 хүн, нийт 10 хүн амьдсаасан байна. Хүчтэй салхи шуурганы улмаас 3-р сарын 13-ны өдрийн 23 цаг 20 минут цагт Орсын улбаноос улсаас баруун үсэн аймаг цохлог эрчим хүч нийлүүлдэг С-458-р агарын шугамын 213-р тулгуур багна. Ус аймгийн Улаангом сумаас баруун өргөшөө 90 км унж Баян-Улгийн Ус Ховд аймаг цохлогоон тасарсан 4-ний усан цохлогоос станцаас төр олуултын 3 аймгийн онцгой эрчимчдийг хангаж аюулгүй байдлыг бүрдүүлсэн байна.
2021 оны 19-нд Баруун аймгийн тийм нутгийн зүүн болон Төв аймгийн зүүн аймгуудын нутгийн өмнөд Гоё аймгийн нутгийн хойд хэсгээр 20-нд нутгийн зүүн хэсгээр цас орж цасан шуурх шуурх цагаараа урчсан мэдээтэй байгаа бөгөөд 3 сарын 18-19-нд нутгийн зарим хэсгээр салхи секундэд 10-17 м/сек ширүүсэж шорон шуурх шуурч 19-20-д ихэнх нутгаар хөөтрөхөр байгаа нь хавргалтыг хөндрүүлэх эрсдэлтэй байна. 4-5 дугаар сарудад агарын дундаж температур зүүн болон говийн аймагуудаас олон жилийн дунджаас дулаан байх бол бус нутгийн бусад нутгаар дунджийн орчин байх хурд үндэсний үед Хангай нуруу болон их нуруудын хотхороор олон жилийн дунджаас бага 5 дугаар сард төв зүүн болон говийн бүсийн зарим нутгаар олон жилийн дунджаас ахиу бусад нутгаар олон жилийн дунджийн орчин байх төлөвтэй байна. Мөн 4 дугаар сард ихэнх нутгаар салхи хүчтэй салхилж салхины урд зарим газраар 15 м/сек-с дээш болж ширүүлсэн шорон шурх шуурх болцгүй бөгөөд 5 болон 6 дугаар сарын ихэр хуурайшлагтай байх төлөвтэй байгаа. Тул аймгийн хэмжээнд болцгүй эрсдлийг бууруулах хүчтэй салхи шуурх цагаараа илт үзэсгэлэнг иргэдэд ирт зарлан мэдээлэх ажлыг эрчимжүүлж гамшигын дараах сэргийн босх үйл ажиллагаа шуурхай зохион байгуулахад бэлтгэл ажлыг хангаж байна. 2021 оны 3 сарын 15-ны өдрийн байдлаар 10 аймгийн 5637 малчин үрхийн 3.9 сая толгой мал бусад аймаг Төв Хинти Дорно Сугаатар болон Говьтой Говьс Сүмбэр Сэлэн нутаг отроор улсын тусгай амьтад болон хилдийн зурс 4640 малчин үрхийн 2.1 сая толгой мал нийт 10277 үрхийн 5.2 сая толгой мал отроор үлжиж хаваржиж байна. 10 аймаг орон нутгийн отор нүдлийн зохицуулалтын асуудлыг засгийн газрын 2020 оны 63 дугаар тэмдэглэл заасны дагуу 21 оны 4-р сарын 1-ний өдрийн дотор бэлчээрийг чөлөөлөх арга хэмжээ орон нутгийн мэрэгжлийн байгууллагатай холбогдсон хууль тогтоомжийн дагуу хэрэгжилтийг зохион байгуулна. 11 хавржилтын болцоо хүндрэл малын халдвар төвчин гарахаас урьдчилан сэргийлж хорогдсон малын сэгц мустгах халдваргүйжүүлэх отор нүдлийн мал амьтны шилжилт хөдөлгөөнийг зохицуулах хяналт тавих тухай албан даалгаврыг аймгийн засаг даргах нарт хөргүүлэн бэлтгэл ажлыг хангаж байна. 12 бэлчээрийн ашиглалт хамгаалтыг сайжруулах ажлын хүрээнд 2020 онд бэлчээрийн ургац муу байснаас 2020-21 онд үйлчлэлт хавржилт хүндэрсэн Арангай, Баян Онгор, Говалтай, Дундгов, Өвөрангай, Булган аймагуудын бэлчээрийн ургамлыг үлийн цагаан охтны хөрөнгөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч 21 оны 4 сарын 4-с 5 дугаар сард зохион байгуулахаар төлөвлөн бэлтгэл ажлыг хангаж ажиллаж байна. Хаврын тариалтын бэлтгэл явцлын явцын талаар дэлхийн нийтэд хамрсан ковид-19 цар тахлын үед газар тариалангийн салбарт хэрэгжүүлсэн бодлого арга хэмжээ дэмжлэгийн үр дүнд газар тариалангийн салбар чамлахааргүй амжилт гарлаа. Өнгөрсөн онд нийтээ 432.2 мянган тонн үр тариа, үүнээс 411 мянган тонн улаан бодоо, 240.7 мянган тонн төмс, 115.1 мянган тонн хүнсний ногоо, 21.3 мянган тонн тосны ургамал, 171.7 мянган тонн малын тийжэл ургамлын тос ургамал тийжээлийн ургамал тус тус хураавч, гурил үйлдвэрлэлд 254.3 мянган тонн улаан бодоо нийлүүлсэнээр хэрэгцээт улаан бодооны 83%, төмсийг 100%, хүнсний ногооны 46%-ийг дотоодын ургацаас сонгох боломжийг үрдүүлсэн болно. Ковид-19 цар тахлын үед үүссэн нөхцөл байдлаа хөдөлгөөн дараа харамжаа бодлого зохицуулалтын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүллээ. Үүнд нэг хүнсний улаан бодоонд импортын зөвшөөрөл олгож холбогдох байгууллага аж ахуй нэгжүүдтэй хамтран ажилласнаар Оросын улбооны улсаас 156.2 мянган тонн хүнсний улаан бодоо импортоор нийлүүлэгдэж 2021 оны ургац сурвалт хүртэл хүнсний улаан бодоо гурлийн дутагдал гарахгүй үн өсөхгүй байх нөхцөлийг бүрдүүллээ. 2. Мөн улаан бодоо үр импортлох зөвшөөрөл авсан 3 аж ахуй нэгжтэй хөдөө аж ахуйн дэмжих сонгоор дамжуулан 12 мянган тонн улаан бодоо үр нийлүүлэх гэрээ болсон. Гэрээний дагуу өнөөдрийн байдлаар хөдөө аж ахуй дэмжих сангийн хөтөлбөрт Оросын улбооны улсаас 3450 тонн үрийг хөдөө авч ойрын үед одоо бэлтгэл ажлыг хангахаар бүрэн дуусгахаар бэлтгэл ажлыг хангаж байна. 2021 онд 389.3 мянган гад үр тариа, 17.9 мянган гад төмс, 9.6 мянган гад хүнсний ногоо, 66.5 мянган гад малын тийжэл, 40 мянган гад тосны ургамал, 7 мянган гад жимс жимсгэн нийтдээ 530.3 мянган гад тариалтгийж ургац сурвалтын дөнгөөр 495.6 мянган тонн үр тариа, үүнээс 471.5 мянган тонн улаан бодоо, 222.4 мянган тонн төмс, 116.1 мянган тонн хүнсний ногоо, 170.1 мянган тонн малын тийжэл, 26.4 мянган тонн тосны ургамал, 3 мянган тонн жимс жимс тус сураа авч 362.2 мянган гад ураншил усруулж бэлтгэх зорилт төвшлө хаврын дараалтын ажлыг эхлүүлж байна. Бэлтгэл ажлыг эхлүүлж байна. Түүнчлэн Монгол Улсын Засгийн газрын 21 оны 42 дугаар тогтоолоор батлагдсан 10-80 дүүргийн цогц төлөвлөгөөний хүрээнд Монгол Улсын Хөгжлийн банкны их үүсвэрээр 100 тэрбум төгрөгийн хүүгийн өмөлтөө зээл болох шийдвэр гаргуулж хэрэгжилтийн хөгжлийн банкд хамтран зохион байгуулж байна. 5. Бүгд Найрамд Польш Улсын Засгийн газрын 10.2 сая еврогийн санхүүжилт төр хүнсний ногооны үйлдвэрлэлд нэмэн үртгийн сүлжээ төслийг эхлүүлж 8.5 мянган тонны багтаамжтай төмс хүнсний ногооны агуулах байгуулах 50-80 мөрөний
хүчтэй трактор 100 ширхэг дагалтдах 600 гаруй төрлийн техник тохног төхөөрөмж амт нийлүүлэх ажлыг зохион байгуулахаар төлөвлөж байна. 6 Оросын улбооны улсын үр дарааны зорилттой өндөр хүчлээ өндөр хүчин чадлын техник нийлүүлэх бүгд нарын Белорус улсаас малын тэжээл бэлтгэх төмс хүнсний ногооны зорилттой техник тоног төхөөрөмж нийлүүлэх ажлыг эхлүүлэхээр санал болгосруулан Оросын улбооны болон бүгд нарын Белорус улсын талд хүргүүлэн хамтран ажиллаж байна. 7 бүгд нарын хятад ард улсын хөнгөлтөө зөвлөөр хэрэгжиж буй хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн дэмжих төслийн хүрээнд үр дээрээ тэжээлийн тарамт тарайлагчдад 54-125 га талбай услах хүчин чадал бүхий том уурын буруужуулагчийг Төмс үндэсний ногооны тариад эрхлэгчдэрт 1 га талбай услах хүчин чадал бүхий бага уурын 78 ширхэг буруужуулагчийг жимс жимсний тариад эрхлэгчдэд 1-3 га талбай услах хүчин чадал бүхий 90 ширхэг дулааны туслын услахны системийг тус тус 50% хөнгөлтөө өнөр 6 жилийн хугацаатаа жилийн 6% хөнгөлтөө зөөлөр болох ажлыг зохион байгуулж байгаа бөгөөд үүний үр дүнд туслагатай талбай хэмжээ 1500 га гаар нэмэгдэх боломжийг үрдүүлнэ. 8 хүнсний ногоон үндэсний хөтөлбөрийн хүрээнд өрхийн тариадын хөдөлгөө өрнүүлж тариалах талбай хураа авах хурцын хэмжээг нэмэгдүүлж хангамжийг тогтворжуулах зорилгоор улсын төсвийн 2.4 тэрэм төгрөгийн хөрөнгөөр 11 төрлийн 147.5 тонн нийл талбай болон хүлэмжийн ногооны үр 50 тонн хүнсний супер эди дөрвийг дараалтын сүм нийлүүлэх ажлыг зохион байгуулж эхлээд байна. Энэхүү өнгөл дэмжлэлт урьдчилсан байдлаар хот хөдөөгийн 10.5 мянган өрхийг хамруулахаар төлөвлөж байна. 9 улсын төсвийн 300 сая төгрөгийн санхүүжилт дээр 32 метр квадрат талбай өхийн 83 иж хүртэл нийлэг алсын хүлэмж 4 төрлийн хүлэмжийн тарамл үр 110 кг-ыг тус тус нийлүүлж өрхийн тариалын эрхлэх иргэн аж ахуйн нэгжид хөнгөлтөө нөхцлөөр олгосноор хүлэмжийн тариалтыг 75 га-агаар нэмэгдүүлэн төв суурин иргэдийн газрын иргэдийн хүнсний ногооны ангажийг сайжруулах чиглэлсэн арга хэмжээ авах хэрэгжүүлж байна. 10-20 га талбай бүхий өвлийн хүлэмжийн зохицуулалт аж ахуй байгуулах төслийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж байгаа бөгөөд томоохон уулуурхай компани болон олон улсын байгууллагад танилцуулсан санхүүжилтийг шийдвэрлэхээр ажиллаж байна. 11 жимс жимсгэн үндэсний хөтөлбөрийн хүрээнд улсын төсвийн 55 сая төгрөгийн санхүүжилтээр нэг аймаг суулгац үржүүлгийн төв байгуулж дотоодын суулгац үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх JICA олон улсын байгууллагын санхүүжилтээр Монгол чацрагны нэмэн үртгийн сүлжээг бэхжүүлэх экспортыг дэмжих туршилтын төсөл хэрэгжүүлж чацрагны өрсөлдөх чадварыг сайжруулахар төлөвлөлөө ажиллаж байна. 12 газар тариалангийн гаралтай бүтээгдэхүүний чанарыг сайжруулах зорилтын хүрээнд тариалангийн үйлдвэрлэлд 2021 онд ашиглаж болох химийн мордо урмал хамгаалын бодисын нэр төрөл тоо хэмжээг байгаль орчин аялалжуулагчдын сайд хүнс хөдөө аж ахуй хөнгөн үдрийн сайд эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаалаар баталж хэрэгжилтийг зохион байгуулж ажиллаж байна. 13 нийслэлт байгуулалт 16 мянган тонн багтамжтай 100 мянган тонны эргэлтийн нөөцтэй төмс хүнсний ногоо жимс жимсгэн махны хадгалт борлуулалт цогцлуур төвийн дэд үт цахилгаан шугам сүлжээний ажлыг эхлүүлэхээр нийслэлийн засаг даргын төвийн газартаа хамтран ажиллаж байна. Цаашд анхаарах төлөвлөж буй асуудлаар нэг тариалтанд дутагдж байгаа үр дээрээ тэжээлийн болон сэлгээний тариалын үрийг импортоор нийлүүлэх ажлыг холбогдох мэрэгжлийн байгууллага аж ахуйн нэгжүүдтэй хамтран үр дүнтэй шуурхай зохион байгуулж төлөвлөсөн хэмжээнд тариалт явуулах боломжийг үрдүүлэх. 2 Оросын улбооны улс бүгд нарт Белорус улс бүгд нарт Польш улсын засгийн газрын газартаа байгуулсан гэрээ санамжийн дагуу газар тариалангийн зөвлөлтөд техник тоног төхөөрөмжийн хаврын тариалтын өмнө нийлүүлэх. 3 Улс орон даяар өрхийн тариалын хөдөлгөөн өрнүүлж төмс хүнсний ногоо жимс жимсгний тариалах талбай хураа авах ургацын хэмжээг нэмэгдүүлэх хамгийн тогтворжуулах арга хэмжээг үр дүнтэй зохион байгуулах. 4 Монгол улсын хөгжлийн банкны хүсрээр санхүүжүүлэх 104 дөрвийн хүүгийн хөнгөлтөө зээлийг хаврын тариалтын өмнө тариаланчд олох боломжийг үрдүүлэх чиглэлээр хөгжлийн банктай хамтран ажиллах. 5 Тариалангийн бүсээс уламжлалт бэлчээрийн мал аж ахуй тодорхой үе шатаар гаргах. Аймагт тэжээлийн тарамлын тариалтыг нэмэгдүүлэх асуудлыг орон нутгийн төр зохион байгуулалтад хамтран хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Танилцуулга дуслаа. Баярлалаа.